байгаа юм байна. За, тэгэхээр ер нь энэ улс оронд улс орны улс төр эдийн засаг нийгмийн бүх асуудал бид нар одоо тогтолцооны шинжил хийх ингээ зорилт тавьсан. За, яг энэ улс төрийн намын тухай хууль, сонгуулийн хуулиа бид нар энэ реформыг нь яг бодит утгаар нь хийхгүй бол энэ тогтолцооны шинжил бол угаасаа нийгэмд хийгдэн гэж гордоод чирэггүй юм бэл. Гол хоёр хууль ч энд байгаа. Олон улсын байгууллагууд, за Transparency International байгууллагаас Монгол улсад байгаа авлигын гол голомт чинь энэ улс төрийн намын одоо улс төрийн нам болон сонгуулийн зардлаар ч дамжиж гарч ийна, бий болж ийна гэж үздэг. Тийм учраас бид нар энэ хуйлаа одоо үнэхээр яг реформ авчир чадах тийм л хууль болох хэвээр. Тэрэс зүгээр нэг хоёр заалт засаад бол явахгүй. Тэгэхээр би сонгуулийн ерөнхий хорооныхнаас бас асуумаар байна л да. За, зөвхөн тэрний хэд ухуулагчдын тоог нэмж хаснаар нэг сүртэй зардал буурахгүй шүү дээ. Цаана маш их зардал бууруулж болж байна. Жишээлхэд Европын холбооны одоо орнуудын ингээд бид нар эмгтэй парламентчтай уулзахад 1,000-2,000 евро зарсан байдаг байхгүй сонгуульд. Гэтэл Монголд өнөөдөр сонгуулийн ерөнхий хороон 600 сая доотлын зардал 1 тэрбум гээд ингээд сууж байгаа чинь монголчууд бид үнэхээр одоо тэнэг байдалтай л байна гэсэн үг. Тэгэхээр энэ зардлыг одоо яаж бууруулж болох вэ? За, иргэд бол хит хитөө хувилбар хилдэг штэ. Аа, үгүй нэгдсэн самбар тавьчаач ээ. Эсвэл материалаа нэгдсэн тараачаач ээ. Тэгэхээр энэ дээр одоо яг аргачлал хэрэгтэй байна. Яг аргачлал хэрэгтэй. Жишээлхэд Японд болоод Солонгост болоод Монголд яагаад болохгүй? За, хэрвээ тэр тараах материал жишээлхэд төсвөөс гарахаар зардал өнд бүр төсвийн зардал дийлэхгүй бол нэр дэвшигчэд зардлаа хуваах маягаар одоо бас тойрог бүртээ шийдэх энэ боломжийг нь олгож болно. Жишээлхэд нэг дүүрэг яриад за та нар одоо нэр дэвшигчэд нийлээд одоо самбарынхаа зардлыг гаргаад нэгдсэн ингээд тавих юм уу гэдэг ч юм уу. Ингээд зардлын тодорхой хэмжээгээр бас нэр дэвшигчдээс гаргуул хамаагүй хямдрын шттэ. Гих мэтлэн энэ зардал хэмнэхтэр одоо ямар зүйл байна? За, хоёр дорч ханд гишүүнээс бас санаачлагчаас нэг зүйлийг асууя. Та бид хоёр 2021 он тэр цагаан сараар одоо ерөөсөө гишүүд энэ бомов тараадга болио гэд хэлсэн. Тэгэхээр энэ хуулинд энэ заалтууд ч одоо яг яаж тусах гээд байна вэ? Тэр ер нь ингээд зөвхөн сонгуулийн жил тарах гэд орцсон байдаг шүү дээ одоогийн бол. Тэгэхээр ер нь бол хүн сонгогдсоноос хойш л тарахыг бүр хориглочих. Ягаад тэгэхээр хууль тогтоогчд шүү дээ бид нар чинь. Тэгэхээр хууль тогтоогчд нийт улс орныхоо хэмжээний хууль тогтоомж дээр л ажиллах ёстой биш болохоос биш тэгж нэг юм тараадаг. За, дээрэс нь горилогчдыг бас хориглох хэрэгтэй. За, нөгөө сонгогдсон гишүүн тарахгүй жаатал нэг хүн тараагаад байдаг, тараагаад байдаг. Тэгэд нэр дэвшээд дараагийн сонгуульд гараад ирвэл яхан санал авах. Тэгэхээр энийг одоо дорчанд гишүүнээс асуумаар байна. Тэгээ ер нь энэ одоо бид нар чинь цахимдсан орон боллоо гэдэг энэ цахим хуулийн цахимдсан байдлаа энэ зардал бууруулах дээр яг яаж оруулаад байгаа юм бэ гэдгийг одоо тодорхой асууя. Одон туйг гишүүний эхний асуултанд ажлын хэсэг хариулъя. Сонгуулийн ерөнхий хурааны дараа хариулъя. 83 дугаар микрофон анги. Хоёр дахь асуултанд дорч хонд гишүү хариулъя. За. За, одон туйг гишүүний асуултанд хариулъя. Одон туйг гишүүн өчигдөр төрийн байгуултын байнгын хорооны хурал дээр бас бидэрт энийг сануулж анхааруулсан. Тэгээд одоо бас бид нар судалж үзсэн. Тэгэхээр энэ самбарыг нэгдсэн байдлаар зохион байгуулах одоо боломж алгу. Тэгвэл одоо тэнд тухайн тойрог дээр нэр дэвшигчд болон намууд оролцож байгаа намууд нийлээд одоо цахааныхаа самбарыг нэгдмэл байдлаар хийгээд явбал зардал бол маш огцон буурах ийм боломж байна штэ гэдэг ийм юг өгсөн. За, бид нар бол судалж үзсэн. За, нэг хэсэгтэр нэг ийм хоёр самбар байрлуулад тэг яг одоо энэ хуулийн төслөөр бол нэг нэр дэвшигчийн хэвлийн хуудасаар хэмжигдэж байгаа. Ингээ яг хэмжээг нь бол одоо нэг стандарт тогтоогоод загварыг баталж өгөөд тэгээ одоо цаг хугацааны хувьд ч гэсэн уг нь бол боломж бол байгаа юм энэ. Ягаад үгүйл энийг шийдэх хоёр арга байна. Нэгдүгээр нь бол улсын төсвөр тухайн одоо аймаг орон нутгийн буюу сум дүүргийн төсөвт урчид суулгаад тэгээ сонгуулийн жил тэрийгэ бол ашиглаад явна. За, тэгээд энэ нэгэн тгээ бүтээтсэн самбар чинь бол цаашдаа олон дахин ашиглагдах бас ачаалбагдaltaа багхгүй юу. За, дээр хоёр дахь нь бол одон ч дуя гишүүний хэлж байгаа тухайн тойрогт нэр дэвшиж байгаа хүмүүсүүд бол дундаасаа зардлаа гаргаад ингээд самбараа нэгдсэн байдлаар ашиглаад сурчлагын материалуудаа нэгдсэн байдлаар байрлуулад
ингээд явах юм бол одоо энэ бас их үр дүнтэй сайн арга байж болох юм. Тэгэхээр бол энэ бид нар одоо хуулийн төслийн 42 дугаар зүйл бүхэлд нь өөрчлөлт оруулад ингээд явах бол уг нь боломж бол байна гэж үзэж байна. Тэгэхээр энэ зардал ингэж хямдрах юм бол энэ самбар бий болчих юм бол цаашдаа бол зөвхөн сонгуулийн төдийгөө сонгуулийн бус үйд ч гэсэн засаг орон нутгийн засаг захиргаа энийг ашиглаад яваад бах ийм боломж бол үүсэж байгаа юм. Тэгээд өчигдөр мөн Нямбаатар гишүүн ирсэн ийм Монголиа систем дотор одоо тэр email гэд application бий болсон энийг иргэн болгон ашиглах боломжтой гэж үзэж байгаа. Тэгээд энийг хэрвээ одоо ашиглахыг нээж хуульчилж өгье гэвэл бас энэ хуулийн 40 төслийн 47 дугаар зүйл дээр нэмэлт бас оруулаад явбол ийм байж болох юма гэж үзэж байна. За сахим хөгжлийн яамнаас яамныхантай зөвлөдгөр бол энэ бол хэрэглэх боломж нь бүрэн бүрдсэн. А гэхдээ хэрэглээний төвшин бол их бага байгаа гэдэг ийм одоо тайлбарыг бол өгж байгаа. Тэгэхээр энэ бол хэр зэрэг үр дүн гарах вэ гэж гэдгийг бас бодолцох хэрэгтэй гэсэн ийм зөвлөмжийг бол өгч байгаа маа. За баярлалаа. Тэ. Өгмөдийн дорчон төшин асуулт нэр өгөө. А тэгэхээр бас нэр дэвшгэцтэй бас хийж болох юм. За, одон тоо яг шинэ асуултанд хариулъя. За, тэгэхээр одон тоо гишүүн бидний зүгээс бол энэ бэлэг тараалтыг бол хориглох юм хуулийн төслийг бол санаачилж байсан. А тэгээ яг энэ агуулга маань сонгуулийн тухай хуульд орсон уу гэж асууж байна. За тэгэхээр энэ агуулга маань энэ улс төрийн намын тухай хуулинд бол орсон байгаа. Ажлын хэсэгтээ нуулзаж саналаа өгсөн, туссан байгаа. Харин сонгуулийн тухай хуулинд бол яг одоо үг үсгээрээ бол ороогүй байгаа. А гэхдээ оруулах шаардлага байгаа гэж үзэж байгаа. Яг тантай бол санал нэг байгаа. Тухайлбал улс төрийн нам болон эвслийг бол хоригдж болдог. Улсын хурлын гишүүнийг хоригдж болдог. А гэтэл бие даагчтай асуудал гарч ирж байгаа. Бие даагчт маань мөн бэлгэсэлт өгөөд тэгээ сонгогдох юм нөхцөлийг үүсгэсэн тохиолдолд тэр нь улс төрийн намын тухайн хуулиар бол ямар нэгэн хязгаарлалт байхгүй байгаа юм аа. Ийм болохоор бид нар ажлын хэсэг дээр ярилцаад энэ асуудлыг бол тусах боломжтой. Та тусгаад явна гэсэн бодолтой байна. А ер нь бол сонгогдсон албан тушаалтан за мөн сонгогдох гэж горилж байгаа альва нэр дэвшигчид ямар нэгэн байдлаар санал худалдаа авах зорилгоор бэлгэсэлт тараахыг бол хязгаарлах ёстой. Тэгээ энийг бол бид нар оруулаад явна гэсэн юм байр суртаа байгаа. Баярлалаа. За, зөвдөрчийн тоон гишүүн асуултаа асууя.